Jet International School 2019 онд үүсэн байгуулагдсанаас хойш анхны 12 дугаар ангийн сурагч нар маань төгсөх гэж байгаа сэтгэл догдлуулсан он цаг айсуй. Тун удахгүй 10 жилийн сурагч наснаас оюутан цаг руу шилжих, алтан үетэйгээ учран золгох гэж байгаа сурагч нарынхаа өнгөрсөн цаг хугацаан дахь үр дүнгээр хамтдаа аялцгаая. Jet олон улсын сургуулийн 12 дугаар анги нийт 22 сурагчтайгаар амжилттай төгсөж байгаагаас нийт сурагчдын 77% нь IELTS-ийн олон улсын шалгалтанд 6-аас 7.5 хүртэл оноотой. 54% нь хос олон улсын шалгалтын оноотой буюу SAT-ийн шалгалтанд 1340 оноо хүртэл оноогоо ахиулж чадсан амжилттай төгсөж байна. Өнөөдрийн байдлаар нийт сурагчдынхаа ямар ямар сургуулиас хариугаа авсан байгаа амжилттай хамтдаа танилцацгаая. Ганболдын Ариунболд IELTS-ийн 6.5 оноо. Тэнцсэн сургууль Hankuk University of Foreign Studies. Гантулгын Бат-Оргил IELTS-ийн 6 оноо, SAT 1030 оноо. Тэнцсэн сургуулиуд Iowa State University, Arizona State University, Mississippi State University, Drexel University, University of Arizona. Авсан тэтгэлгийн хэмжээ: Iowa мужийн их сургуульд нэг жилийн 5500 Америк доллар. Миссисипи мужийн их сургуульд нэг жилийн 12 мянган Америк доллар. Drexel мужийн их сургуульд нэг жилийн 25 мянган Америк долларын тэтгэлгийг тус тус аваад байна. Батсуурийн Хүслэн IELTS-ийн 6.5 оноо, SAT 1000 оноо. Тэнцсэн сургуулиуд Iowa State University, University of Arizona, North Carolina University. Авсан тэтгэлийн хэмжээ: Iowa мужийн их сургуульд нэг жилийн 9500 Америк доллар, Аризона мужийн их сургуульд нэг жилийн 22 мянган Америк долларын тэтгэлгийг тус тус аваад байна. Uuganбаярын Мөнхоргил IELTS-ийн 7.5 оноо, SAT 1240 оноо. Тэнцсэн сургуулиуд Iowa State University, University of Purdue, Arizona State University, Drexel University. Авсан тэтгэлгийн хэмжээ: Drexel их сургуульд нэг жилийн 38 мянган Америк доллар. Жамсрангийн Долгион IELTS-ийн 7 оноо, SAT 1130 оноо. Тэнцсэн сургуулиуд Iowa State University, Drexel University, Rhodes College, University of Miami, University of Arizona, University of British Columbia. Авсан тэтгэлгийн хэмжээ: Drexel их сургуульд нэг жилийн 23 мянган Америк доллар, Rhodes College-д нэг жилийн 28 мянган Америк доллар, Аризона мужийн их сургуульд нэг жилийн 22 мянган Америк долларын тэтгэлгийг тус тус аваад байна. Улам цэнглийн Тэмүүжин IELTS-ийн 7 оноо, SAT 1160 оноо. Тэнцсэн сургуулиуд Iowa State University, University of Utah, University of Arizona, Michigan State University. Авсан тэтгэлийн хэмжээ: Аризона мужийн их сургуульд нэг жилийн 18,500 Америк доллар, Мичиган мужийн их сургуульд нэг жилийн 5000 Америк доллар. Чандманы Ануужин IELTS-ийн 6.5 оноо, SAT 1070 оноо. Тэнцсэн сургуулиуд Marymount University, Fashion Institute of Technology. Авсан тэтгэлийн хэмжээ: Marymount их сургуульд нэг жилийн 24 мянган Америк доллар. Амар сайхны Хулан IELTS-ийн 6.5 оноо, SAT 930 оноо. Тэнцсэн сургуулиуд Loyola University, Washington State University, Creighton University, Roberts Wesleyan University, Marquette University, Michigan State University, Texas A&M University. Авсан тэтгэлийн хэмжээ: Loyola University их сургуульд нэг жилийн 23,500 Америк доллар. Вашингтон мужийн их сургуульд нэг жилийн 4000 Америк доллар. Creighton их сургуульд нэг жилийн 24 мянган Америк доллар. Робертс Вейслайн их сургуульд нэг жилийн 20 мянган Америк доллар. Мичиган мужийн их сургуульд нэг жилийн 5 мянган Америк доллар. Texas A&M их сургуульд нэг жилийн 15 мянган Америк долларын тэтгэлгийг тус тус аваад байна. Арвай Баатрын Халиун IELTS-ийн 7 оноо, SAT 1090 оноо. Тэнцсэн сургууль University of Arizona, нэг жилийн 15 мянган Америк доллар. Жулия IELTS-ийн 6.5 оноо. Тэнцсэн сургууль University of Bangor, нэг жилийн 2000 Америк доллар. Хаш чулуугийн Молор SAT 1340 оноо. Тэнцсэн сургуулиуд Georgia State University, Lynn University, San Diego State University. Авсан тэтгэлгийн хэмжээ: Lynn их сургуульд нэг жилийн 36 мянган Америк доллар. Батхүүгийн Энэрэл IELTS-ийн 7.5 оноо, SAT 1260 оноо. Тэнцсэн сургуулиуд Syracuse University, Bentley University, Drexel University, Clarkson University. Авсан тэтгэлгийн хэмжээ: Bentley их сургуульд нэг жилийн 30 мянган Америк доллар. Drexel их сургуульд нэг жилийн 32,700 Америк доллар. Clarkson их сургуульд нэг жилийн 37 мянган Америк доллар. Баттэлгэрээн Эгшиглэн IELTS 7.5 оноо. La Tech University. Энхтуяагийн Учрал IELTS-ийн 6 оноо. Тэнцсэн сургууль Coventry University. Баясгалангийн Эрхэс IELTS-ийн 6.5 оноо, SAT 1050 оноо. Тэнцсэн сургуулиуд University of Cincinnati, University of Utah, University of Arizona. Майдаржавын Наранзул IELTS-ийн 6.5 оноо, SAT 1110 оноо. Тэнцсэн сургууль CATC Civil Aviation Training Center. Жавхлангийн Эрмөнбилэг IELTS-ийн 7 оноо. Тэнцсэн сургууль University of Liverpool. Бум Эрдний Анандочор Duolingo 150 оноо. Тэнцсэн сургууль Whitman College. Мөн өөр улс орныг судлахын хажуугаар дотооддоо буюу эх орондоо боловсролын зэрэг эзэмшихээр болсон Наранбаатарын Шинэ-Оргил, Батцоригийн Цандэлэг, Энхтавгийн Орчлон, Өнөрбаярын Төгөлдөр нартаа цаашдын сурах үйлсэд нь өндөр амжилт хүсье.